Боловсрол телевиз, Jet School of English хамтран үзүүлж байна. Англи хэлний алсын зан сургалт. Сайн бацгааны үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Анхан шатны орчуулгын 6 дугаар хичээл эхлэхэд бэлэн боллоо. Бид өмнөх хичээлээрээ тэмдэгнэр, дайвар үгийн хэлбэр, хэрэглээ, үүрэг, өгүүлбэр төвцлөх байршил зэргийг сурч мэлхийг хүнд гэсэн нэгэн үлгэрийг хамтдаа орчуулсан билээ. Харин өнөөдрийнхөө 6 дугаар хичээлээр бид хоёр хүн, хоёр амьтан, хоёр юм, хоёр газрыг онцлог шинжээр нь харьцуулан дүрслэхэд хэрэглэгдэх тэмдэг нэрийн харьцуулсан зэргийг сурах болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй оролцоорой. Хамтдаа дараах 3 өгүүлбэрийг жишээ болгон харцгаая. Өгүүлбэр тус бүр дээр гарч байгаа улаанаар тодруулсан үг маань тэмдэг нэрийн харьцуулсан зэрэг буюу арай илүү гэсэн утгыг илэрхийлсэн үгс байгаа. Та бүхэн анхааралтай ажиглаарай. Хамтдаа эхний өгүүлбэрээр харцгаая. She is 2 years older than me. She is 2 years older than me. За үз гэдэг үг маань хөгшин гэсэн үг тийм ээ. За энэ үг older гэж авахлаарэ илүү настай, илүү ахмад гэсэн утгыг илэрхийлж байна. She is 2 years older than me гэхлээрэ тэр эмэгтэй надаас 2 насаар ах тийм ээ. 2 насаар надаас их ч гэсэн утгыг илэрхийлж байна. Дараагийн өгүүлбэрийг харцгаая. He is a better player than Ronaldo. He is a better player than Ronaldo. За, better гэсэн үг маань тодруулсан үг шүү дээ. Better гэдэг үг маань уг нь анхны үг маань good гэсэн үг байсан. Сайн гэсэн үг тийм ээ. Тэгвэл бид харьцуулсан зүйл дээр good гэдэг үг маань better гэсэн хэлбэртэй болдог байна. Тэр Ronaldo-гоос илүү сайн тоглодог. 3 дахь өгүүлбэрийг хамтдаа уншицгаая. When you drive faster, it is more dangerous. When you drive faster, it is more dangerous. За энэ өгүүлбэрт хоёр үгийг тодруулсан байна тийм ээ. Faster гэсэн үг байна. More dangerous гэсэн хоёр үг маань харьцуулсан зэрэг дээр хоёрсон тэмдэг нэрүүд байна. За fast гэдэг маань хурдан гэсэн үг тийм ээ. Faster илүү хурдан. Хэрвээ чи илүү хурдан давхих юм бол it is more dangerous. Dangerous аюултай гэсэн үг тийм ээ. Тэгвэл more dangerous гэхээр илүү аюултай гэсэн утгыг илэрхийлж байна. Тэгвэл хамтдаа тэмдэг нэрийн харьцуулсан зэрэг дээр хэрхэн хувирдаг дүрмийг сурцгаая. За нэгдүгээр дүрм adjective adds er буюу за ганц үедээ богинохон тэмдэг нэрүүд байвал бид нар тэмдэг нэрийн ардлаас er гэсэн залгуурыг шууд залгаж өгдөг байгаа. За жишээ нь slow гэсэн үг байна. Slow гэсэн үг маань ганц үедээ тийм ээ богинохон үг байна. Тэгвэл илүү удаан гэж ярихтаа бид slower буюу шууд er залгуурыг залгадаг. Slow, slower. За тэгвэл өндөр гэж хэлээ тийм ээ. Tall, илүү өндөр, taller гэж шууд залгана гэсэн үг юм. Хоёрдугаар дүрмийг харцгаая. Гээгүүлэгч, ишээ гээгүүлэгч гэсэн бүтцтэй ганц үедээ богинохон үг байвал хамгийн сүүлийн гээгүүлэгч нь хоёр давхарнаа гэсэн дүрм байдаг. За жишээлх юм бол fat гэсэн үг байна тийм ээ. Энэ үг маань FAT буюу гээгүүлэгч, ишээ гээгүүлэгч гэсэн бүтцтэй ганц үедээ богинохон үг байна. Тэгвэл энэ тохиолдолд бид илүү гэж ER-ыг залгахад хамгийн сүүлийн T гээгүүлэгч маань double буюу хоёр давхардаг байгаа. Fatter болж хувирна гэсэн үг тийм ээ. Fat, fatter тарган, илүү тарган болох нь. За мөн адил big гэсэн үг байна тийм ээ. Big том гэсэн үг. За илүү том гэж ярихад big гэсэн үг маань мөн адил гээгүүлэгч, ишээ гээгүүлэгч гэсэн бүтцтэй ганц үедээ үг байна. Тэгвэл бид ER залгахад bigger буюу double G буюу тийм ээ 2 G давхардаг байгаа. Bigger гэж хэлнэ гэсэн. Гэхдээ тухайн үг маань хэдий ганц үедээ гээгүүлэгч, ишээ гээгүүлэгч гэсэн бүтцтэй байсан ч гэсэн тийм ээ X, Y, W үсгээр төгссөн үгнүүд маань хоёр давхар болж бичигдэггүй байгаа. Тэнийг сайн анзаарах нь тийм ээ. Жишээлх юм бол slow гэсэн үг маань гээгүүлэгч, ишээ гээгүүлэгч гэж төгссөн үг боловч W маань ER авахд давхардахгүй учраас slower гэж шууд ER авсан байна шүү дээ. Дараагийн дүрмийг харцгаая. За дараагийн дүрм бол Y төгсгөлтэй үг. Y-аар төгссөн байгаа үг ах юм бол бид ER залгахад IR төгсгөлтэй болно. Y-ын гээгдээд IR төгсгөлтэй болно гэсэн. За жишээлх юм бол busy гэсэн үг байна тийм ээ. Завгүй тэгвэл бид илүү завгүй гэж хэлж байгаа тохиолдолд busier буюу Y-ын гээгдээд IR залхахыг авч байна. За мөн адил lazy гэсэн үг байна тийм ээ. Залхуу тэгвэл илүү залхуу гэж хэлж байгаа тохиолдолд мөн адил Y-ын гээгдээд IR залхахыг авах буюу lazier гэж хэлж байна тийм ээ. Happy
happy. За энэ үг маань мөн адил баяртай гэсэн үг тийм ээ. Энэ тохиолдолд илүү жаргалтай гэж хэлэхдээ happier буюу мөн адил I-ээр залгуурыг авсан байна. Дараагийн дүрмийг харцгаая. More авч болно. За more add adjective буюу хоёроос дээш үедээ урт тэмдэг нэрүүдийн уртад бид нэр more гэсэн үгийг авдаг байгаа. Тэгэхээр ER залгуур болон more гэсэн үг маань хоёулаа адилхан илүү гэсэн утгыг илэрхийлж шүү дээ тийм ээ. За хоёроос дээш үедээ урт үг байвал бид more гэсэн үгийг хамт авдаг байгаа. За жишээлх юм бол expensive үнэтэй гэсэн үг байгаа тийм ээ. Тэгвэл бид илүү үнэтэй гэж ярихдаа more expensive гэж авдаг. За мөн аюултай гэсэн үг бай dangerous тийм ээ. Тэгвэл илүү аюултай гэж хэлэхдээ more dangerous гэж авдаг байна. За түүнчлэн easy болон ing төгсгөлтэй тэмдэг нэрүүд байдаг тийм ээ. Boring, borage, tired гэх мэт. За эдгээр тэмдэг нэрүүд маань мөн адил more гэдэг үгтэй хамт хэрэглэдэг байгаа. За tired ядарсан байна тийм ээ. Би илүү ядарч байна гэвэл more tired гэж хэлэхээс tired-ер гэж бол хэлдэг байна. Ямар утгартай юм бэ гэвэл boring дээ илүү утгартай байна гэвэл boring-ээр гэж хэлдэг. Бид нар ing болон ed төгсгөлтэй тэмдэг нэрийг ярьж байгаа үед урд нь more гэсэн үгтэй цуг аваад илүү гэсэн утгыг илэрхийлдэг. Дараагийн дүрмийг харцгаая. За дараагийн дүрм бол irregular буюу дүрмийн бус гэдэг хэлбэр байна тийм ээ. За дүрмийн бусаар хийв одоо хувирдаг үгнүүд бас байна. За жишээлх юм бол good гэдэг маань сайн гэсэн үг тийм ээ. За бид илүү сайн гэж явахдаа gooder гэж ярьдаг байх. Харин бид нар better гэж ярьдаг. Good, better. За чи сайн хүн шүү. Good boy тийм ээ. Чи илүү сайн хүн шүү. Better boy гэж хэлнэ. За bad гэдэг үг нь надад муу гэсэн үг тийм ээ. Bad, муу, worse, илүү муу гэсэн үг байгаа юм тийм ээ. Тэгвэл хамтдаа эдгээр одоо үсэн зүйлээрээ дадлаг хийгээд дараах зургуудыг хараад тэмдэг нэрээ харьцуулсан зүйлээр хувиргая. За эхний зурган дээр long гэсэн үг тийм ээ. Long гэдэг маань урт гэсэн үг. За тэгвэл бүр илүү урт автус гараад ирлээ тийм ээ. Илүү урт гэсэн үг маань longer болно. Маш сайн. Long, longer. За энэ үг маань ганц үгтэй богинохон учраас ER авч хувирсан байна тийм ээ. За дараагийн зургийг харцгаая. Tall өндөр тийм ээ. За харин илүү өндөр зураг гараад ирлээ. Илүү өндөр амтан байна тийм ээ. Тэгвэл taller, tall, taller. За 3 дахь зураг матар байна тийм ээ. Матар аюултай амтан. Dangerous. Тэгвэл матарнаас динзавар бүр илүү аюултай тийм ээ. Тэгвэл бид more dangerous гэж хэлнэ. За 4 дахь зурган дээр халуун байна тийм ээ. Hot. Тэгвэл бүр халуун зүйл гараад ирлээ. Бүр илүү халуун байна. Hot. За hot гэсэн үг маань гийгүүлэгч гişэ гийгүүлэгч ийм учраас бид нэр дабл Z авч явж байгаа тийм ээ. Hot гэж авч байна. За 5 дахь зурган дээр за их залхуу нохоо байна тийм ээ. Харин нөгөөх нь бүр илүү залхуу. За тэгвэл lazy, lazier буюу IR гэсэн байж байна тийм ээ. Lazy, lazier. Дараагийн зураг warm дулаахан байна тийм ээ. За бүр илүү дулаахан. Warmer, warm, warmer байсан. За 7 дугаар зураг хөвшөө хүн байна тийм ээ. Old. За тэгвэл бүр илүү хөвшөө хүн гараад ирлээ. Older илүү хөвшөн. За дараагийн зураг sharp гэдэг маань хурц эртэй гэсэн үг байгаа тийм ээ. За тэгвэл бүр илүү эртэй зүйл байна тийм ээ. Бүр илүү эртэй гэвэл sharper юм болох юм. За яс нэлхий гараад ирлээ. Яс нэлхий бол удаан амтан тийм ээ. Slow. Тэгвэл энэ хүмүүс бүр илүү удаан slower болох нэ. Зүйлэн зэрэг харцгаая. За flower тийм ээ. Ямар гоё үсгэлэнтэй цэцэг вэ? Beautiful flower. Тэгвэл бүр илүү үсгэлэнтэй цэцэг вэ? Тэгвэл more beautiful гэж байх нэ. Маш сайн байна. Одоо хамтдаа өгөгдсөн үгсийг мөн өгөгдсөн зургийг ажиглаад харьцуулсан зэрэг дээрээ өгүүлбэр зохиоцгоё. За бид өгүүлбэр зохиож хэлж байхдаа тийм ээ тухайн харьцуулагдж байгаа эзнийхээ уртал дайн гэсэн үгийг цуг ашигладаг байгаа. За жишээлх юм бол энэ цэцэг нөгөө цэцэгнээсээ илүү гоё юм аа гэж байхдаа this flower is more beautiful than the other one гэж хэлдэг. Тэгэхээр дайн гэдэг үгийг бид нэр тэрнээсээ илүү гэд харьцуулагдж байгаа эзнийхээ уртал дайн гэж цуг хэлдэг байгаа. Тэгвэл хамтдаа дайн гэсэн үгээ ашиглаад мөн харьцуулсан дээр хувирж байгаа тэмдэг нэрээ ашиглаад өгүүлбэр зохиоцгоё. За эхний үг бол fascinating гэдэг үг байна тийм ээ. Fact гэдэг маань тарган зам өөх тос гэсэн үг байдаг. Тэгвэл fascinating гэхэлэр тэмдэг нэр буюу одоо таргалуулдаг өөх тос ихтэй гэсэн утга байна тийм ээ. За тэгвэл chocolates or an apple. Тэгвэл шоколад болон алим хоёрын аль нь илүү өөх тос ихтэй вэ гэдгээр хамтдаа өгүүлбэр зохиоцгоё. За мэдээ шоколад маань илүү калоритой тийм ээ. Илүү өөх тостой шүү дээ. Тэгвэл chocolate is more fattening than an apple.
Chocolate is more fattening than an apple гэж хэлж болох нэ. Шоколад алимнаас илүү өөх тустай. За fattening гэдэг маань өөртөө байна. Тийм учраас more гэж авсан. Алимнаасаа гэж ярьж байгаа учраас than гэдэг. Би мөрөглсөн байна тийм ээ. За хоёрдугаар зэрэг хараад өгүүлбэрээ зохицгоё. За expensive гэсэн үг байна. Expensive. Үнэтэй гэсэн үг тийм ээ. За тэгвэл дараах хоёр зургийг аль нь үнэтэй вэ? A bicycle or a motorbike. A bicycle or motorbike. Bicycle ундаг дугуй тийм ээ. Motorbike бол мотоцикл байна. За тэгвэл мэдээж мотоцикл арай илүү үнэтэй тийм ээ. Тэгвэл хамтдаа мотоцикл дугуйнаасаа илүү үнэтэй гэж өгүүлбэр зохицгоё. Тэгвэл a motorbike is more expensive than a bicycle. A motorbike is more expensive than a bicycle. Мотоцикл ундаг дугуйнаас илүү үнэтэй тийм ээ. За дараагийн зэрэг харцгаая. Funny гэсэн үг гарч ирсэн байна. Funny гэдэг маань хөгжилтэй гэсэн үг тийм ээ. За бидний харьцуулах хоёр зүйл бол a comedy, a documentary. A comedy, a documentary. За comedy бол нийтний кино тийм ээ. Нийтний кино. Харин documentary бол баримтат кино. Тэгвэл нийтний кино, баримтат кино хоёрын аль нь илүү хөгжилтэй вэ? За мэдээж нийтний кино илүү хөгжилтэй шүү дээ. Тэгвэл хамтдаа нийтний кино баримтат киноноос илүү хөгжилтэй гэж өгүүлбэр зохицгоё. Тэгвэл a comedy is за funny гэсэн үг маань баяр төгсөг гэн шүү дээ. A comedy is funnier than a documentary. A comedy is funnier than a documentary. Тийм ээ нийтний кино баримтат киноноос илүү хөгжилтэй. Бид хоёр зүйлийн ялгааг хэр их тийм ээ бага болохыг за мөн хоорондоо ямар ялгаатай вэ гэдэг ярихдаа бид харьцуулсан зэрэг хэрэгжилж байгаа лээ. Тэгвэл бид харьцуулж байгаа хоёр зүйл маань дундаа маш их ялгаатай байна. Энэ хоёр бол харьцуулшгүй ялгаатай гэж ярихдаа бид ER more авсан тэмдэг нэрийнхөө өмнө much, a lot гэсэн үгнүүдийг мөн хоорондын ялгаа нь их бага байна гэвэл a bit зэрэг үгсийг ашиглаж болдгоо. Тэгвэл бид харьцуулсан тэмдэг нэрийнхээ урт талын хэлбэрийн урт талд a lot, much, a bit гэсэн гурыг ашиглаад хэлж болно гэсэн. За much, a lot гэдэг маань маш их ялгаа байна гэдэг утгыг илэрхийлдэг. Хамаагүй илүү гэсэн үг ахын тийм ээ. Харин a bit гэдэг үг маань энэ хоёрын хооронд жижигхэн ялгаа байгаа. Чүчид ялгаатай гэсэн утгыг илэрхийлдэг. За жишээлбэл шоколад алимнаас хамаагүй илүү калоритой тийм ээ. Хамаагүй илүү өөх тустай. Тэгвэл бид ингэж ярихдаа энэ үеийн дээр хэлж болно. Жишээлх юм бол chocolate is more fattening than an apple ийм үгэлбэр байсан. Тэгвэл өөх тосны хэмжээгээр хамаагүй илүү гэж ярихдаа бид much гэсэн үгийг цуг хэрэглэж болно. Тэгвэл chocolate is much more fattening than an apple гэж хэлж болно. За мөн much-ийн оронд a lot-ыг ашиглаж болох юм тийм ээ. Chocolate is a lot more fattening than an apple гэж хэлж болно. За мөн түүхийн хичээл, биологийн хичээлээс чүчид жаахан илүү сонирхолтой гэж ярьж байна юм ээ. За тэгвэл бид энэ тохиолдолд a bit гэсэн үгийг илэрхийлээд зураг нь ярьж байна. Жишээлбэл history is a bit more interesting than biology. History is a bit more interesting than biology. Түүхийн хичээл биологи сонирхолтой харин a bit гэж урд нь авч өгснөөрөө чүчид жаахан илүү сонирхолтой гэсэн үгийг хэлж байна. Тэгвэл хамтдаа дасгал хийж үзцгээе тийм ээ. Much, a lot, a bit гэсэн үгнүүд ашиглаад харьцуулсан зэрэг дээр өгүүлбэр зохицгоё. Эхний зурган дээр Russia болон the USA буюу Орос, Америк хоёр улсын галжийн зураг гарч ирсэн байна. За тэгвэл аль нь илүү том бэ? Мэдээж Russia буюу Орос улс нь том байна тийм ээ. За харин хэрэг том байгаа вэ гэвэл за маш их ялгаатай хамаагүй илүү том байна. Хамтдаа Орос улс, Америкийн газар нутгаас хамаагүй илүү томоо гэж өгүүлбэр зохицгоё. Тэгвэл Russia is much bigger than the USA. Russia is much bigger than the USA гэж хэлж байна тийм ээ. Мөн бид much-ийн оронд a lot bigger than the USA гэж хэлж байна. За дараагийн зурган дээр бас хоёр орны газрын зэрэг гарч ирсэн байна тийм ээ. Африка болон South America буюу Өмнөд Америкийн газрын зэрэг байна. За энэ хоёр газрын зэрэг хоорондоо маш адилхан байна тийм ээ хэлбэрээр. Гэхдээ Африкийн газрын зэрэг илүү том. Тэгвэл хамтдаа Африк Өмнөд Америкаас чүчид жаахан том гэж өгүүлбэр зохицгоё тийм ээ. Тэгвэл Africa is a bit larger than the South America. Africa is a bit larger than the South Africa буюу Өмнөд Америкаас Африкийн газар нутаг чүчид жаахан том байна гэсэн хэлбэр болох нэ.
Үзэгчдээ анхан шатны орчуулгын 6 дугаар хичээл үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Бид өнөөдрийнхөө хичээлээр хоёр зүйлийг шин чанараар нь харьцуулахад хэрэглэгдэх тэмдэг нэрийн харьцуулсан зэргийг үзэж байгаа байлээ. Тэгвэл одоо хамтдаа бидний харьцуулж байгаа хоёр зүйл тийм ээ. Нэг нь илүү, нэг нь арай бага байсан. Илүү үнэтэй, илүү гоё, илүү хямдхан тийм ээ. За тэгвэл харьцуулж байгаа хоёр зүйл маань ижилхэн байвал яах вэ? Тийм ээ. Харьцуулж байгаа хоёр зүйл маань аль нэг талаараа ижилхэн байвал бид ямар харьцуулалтыг хийх вэ? За тэгвэл энэ тохиолдолд бид нэр as гэсэн үгийг ашигладаг байгаа. За as гэдэг үг маань монгол руу орчуулах юм бол тэрэн шиг адилхан гэсэн утгыг илэрхийлдэг. Харин харьцуулж байгаа хоёр зүйл маань хоорондоо арай өөр байна гэж ярих юм бол бид not as буюу өгүүлбэрийнхаа өгүүлбэрийг үүсгээд хэрэгжилж болдог. За жишээ хэмтдээ харцгаая. As дээр тийм ээ яаж орж ирэх нэ? За энэ хүү 7 настай. He's 7 years old. The girl is also 7 years old. За хүү 7 настай, охин бас 7 настай тийм ээ. Тэгвэл энэ хоёр насаараа жуцуу, насаараа адилхан байна гэсэн үг тийм үү? Тэгвэл бид өгүүлбэр зохиохдоо ингэж хэлж болно. The boy is as old as the girl. The boy is as old as the girl. Буюу энэ хүү охинтойгоо яг адилхан настай гэсэн утгыг илэрхийлж байна. Тэгвэл хамтдаа дараах өгүүлбэрийг зохиож үзье. За the shark's tooth буюу авраг загсны шүд байна тийм ээ. Авраг загсны шүд sharp хурц байна. За мөн knife is sharp. Хутгаас хурц байна. Тэгвэл хамтдаа авраг загсны шүд хутга шиг хурцаа тийм ээ. Авраг загсны шүд хутга хоёрын ер нь тийм ээ хурц байдал нь адилхан байна гэсэн өгүүлбэр зохиоцгоо. Тэгвэл the shark's tooth is as sharp as the knife. The shark's tooth is as sharp as the knife буюу авраг загсны шүд нь хутгатай адилхан хурц байна гэсэн утгыг илэрхийлэх юм тийм ээ. Тэгвэл хамтдаа as болон not as-ыг ашиглаад орсон тийм ээ. Таврыг хамтдаа таацгаая. За эхний таврыг бошин уншиж өгье. For Bob, reading is almost as boring as painting. За Бобын хувьд ном унших гэдэг нь almost гэсэн үг маань бараг л гэсэн үг байгаа тийм ээ. Тэгвэл зурагтай бараг л адилхан уйтгартай boring. Fishing is not as boring as painting. But it is more boring than reading. За fishing тийм ээ. Загас барина гэдэг бол зурагтай адилхан уйтгартай бол биш те. But it is more boring буюу гэхдээ уншихаас илүү уйтгартай. Тэгвэл which of the three is the most interesting activity for Bob? За тэгвэл унших, загас барих, зурах гэсэн гурван үйл явдлын тийм ээ. Алинд нь Bob илүү сонирхолтой байна. За тэгэхээр таврын маань хариулт reading буюу reading is the most interesting activity for Bob. Бобын хувьд л унших гэдэг бол хамгийн сонирхолтой үйл ажиллагаа байх нэ тийм ээ. Маш сайн байна. Бид өнөөдрийн хичээлээрээ as-ыг одоо үзэж байгаа байлаа тийм ээ. As гэдэг маань хоёр зүйл шин чанараа адилхан байна гэсэн утгыг бид нэр хэрэгэлдэг байгаа. За тэрнээс гадна as гэж орсон хэл зөгнүүд байдаг. За тэр өгнүүдийг хамтдаа сурцгаая. За blind гэдэг үг байна тийм ээ. Blind гэдэг маань сохор гэсэн үг байгаа. За тэгвэл энэ хэл зөг байна. As blind as a bat. As blind as a bat. Bat гэдэг маань сарсан баг байхаа тийм ээ. Тэгвэл сарсан баг байхаа шиг сохор гэсэн утгатай юм үг байна. За бид хүний нүднийх нь хараад тийм ээ маш муу тохиолдолд ингэж хэлж болно гэсэн. As blind as a bat. За дараагийн үг as busy as a bee. As busy as a bee. За зүгий тийм ээ зүгий шиг завгүй гэдэг бол very busy маш завгүй байна гэж ярих юм бол as busy as a bee гэж хэлж болно. За дараагийн үгийг харцгаая. As cool as cucumber. As cool as cucumber. За cucumber гэдэг бол өргөст хэмнэх байгаа тийм ээ. За тэгвэл өргөст хэмнэх шиг хүйтэн буюу сэрүүхэн гэсэн үг байна. За энэ үг маань very calm тийм ээ. Тайван байх гэсэн утгыг илэрхийлдэг. Not nervous буюу тайван байх тийм ээ. Өргөст хэмнэх шиг cool байх гэсэн үг байна. За дараагийн үг as hungry as a bear. As hungry as a bear. За баавгай шиг үлсэлэн байх тийм ээ. За бид маш их үлсэж байна гэж ярих юм бол as hungry as a bear гэж хэлж болно. Тэгвэл одоо as болон not тийм ээ. As болон not as ашиглаад орчуулга хийцгээе. Өнөөдөр чи яг гүн шиг хөөрхөн харагдаж байна гэж өгүүлбэр зохиоцгоё те. Өнөөдөр чи хөөрхөн харагдаж байна. Яг гүн шиг. За тэгвэл as ашиглах болж байна тийм ээ. За тэгвэл you look
as beautiful as a princess. You look as beautiful as a princess. Тэ гүнчиг хөөрхөн харагдаж байна. За тэгвэл дараагийн хэлбэр энэ ямар чулуу шиг хүнд цүнх вэ? Тийм ээ. Чиний цүнх чинь ямар хүнд юм бэ? Чулуу шиг хүнд байна. Тэгэхээр цүнхний хүнд чулуу хоёр адилхан байна тийм ээ. As-ыг ашиглаад хамтдаа хэлбэр зохиоцгоё. Your bag is as heavy as a stone. Your bag is as heavy as a stone гэж хэлж байна. За дахин нэг өгүүлбэр орчуулцгаая. Би маргааш зүй шиг амар завгүй байна гэж хэлээ дээ. Тэгвэл ирээдүйн цагаар хэлж болно. I will be as busy as a bee. I will be as busy as a bee. Би маргааш яг зүй шиг завгүй ажиллана гэсэн утга байж болно нэ. За үзэгчтэй анхан шатны орчуулгын 6 дугаар хичээл үгээр өндөрлөж байна. Бид өнөөдрийнхөө хичээлээр хоёр зүйлийг тийм ээ шин чанарынхонод харьцуулахад хэрэглэдэг ER, more гэдэг тэмдэгний хэлбэр. За түнчлэн харьцуулж байгаа хоёр зүйл маань хоорондоо хэрэг ялгаатай байг илэрхийлсэн a lot, much, a bit гэх мэт хүч нэмэгдүүлсэн өгнүүдийг. За түнчлэн хоёр зүйл маань аль нэг талаараа адилхан байна гэж хэлэхдээ авдаг. As, цаам not, as гэх мэт хэлбэрүүдийг үзлээ. Та бүхэн өнөөдрийнхөө хичээлээр хичээлийг сайн давтаарай. Тэгээд дараагийн хичээлээрээ дахин уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Bye. Таны амжилтын жигүүр болсон 20 жил. Jet School of English. Jet англи хэлний сургууль дөрмөц суурилсан 100% англи хэлээр ярих, унших, бичих, сонсох чадваруудыг хөгжүүлэх шинжлэгдсэн хөтөлбөрөөр ерөнхий болон академик англи хэлний сургалтуудаа эсрэг тавьж эхэллээ. Jet School of English.